Туди ж! Төвсөн төсний янжин штабын дэд дарга Улаанбаатар цэргийн өрөөний дарга Хошууч генерал Бямсрангийн баяр багна.
Өрімді айтшыды, амыр керек. Монгол улсы төрін қалбаны өтірі байыр өрге.
Засудин Жексан! Ану! Монгол улсын төрийн далбааны удирдсан Сэргийн Ёсудлын арга хэмжээнд хүнд итгэл үзүүлж Монгол улсын их хурлын дарга Зандаа Хүүгийн инх болд. Монгол улсын ерөнхий сайд Чимдийн сайхан бэлэг. Монгол улсын их хурлын гишүүн Засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайд Зэрэндашийн Солон. Монгол улсын их хурлын эрхэн гишүүд, засгийн газрын гишүүд, Монгол улсад суугаа дипломат төлөөлөгчийн газруудын хүндэт зочид, Монгол улсын батлан хамгаалах яам, зэвсэгт хүчний жанжин штаб, үндэсний аюулгүй байдлыг хангах тус гайдсан чигүүр бүхий байгууллагуудын удирдлага, Ахмад Дайчид, ард иргэдийн төлөөлөл оролцож байна. Монгол улсын төрийн далбааны удирдлагад зориулж, Монгол улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, батлан хамгаалахын сайд Зэрэндашийн Солон үг хэлнэ. Одоо шууд явж. Монгол улс Мондон Батар голтугай ураа нэгтөө Thank you.
хүсэл хатрын нэрмжтэй багц хамгаалтын сургуулийн бий бүрэлдэхүүний ёсөсийн жагсаал орж ирлээ. Жагсаал нь багц хамгаалтын сургуулийн бий бүрэлдэхүүний төрөн ба бүр зөвч командын хэсэгтэй. Энэ сургууль нь 1921 онд үүссэн байгуулагдсан. Сергийн сургуулийн бүхэлдээ сургуулийн өөрчлөлт нэрний нэрмжтэй багц сургуулийн өөрчлөлт сургуулийн төлөвлөгөө Басын хамраадахай өрдің шүнгүдгейнің күрэйдің бүдің шагбүр зүрган сүргүлтарғын сүргүлтар өрдің шүнгүдгейнің үйг айтылған болуғын. Thank you.
Алхадрын Жасадыг Эсэг үшний зүүн хадгарын гэн гэгэж Дэд хүрінда болгу атархаман хэн Алхадрын